албан журмын даатгагчдын холбооноос тойлуулах нь. Та зөвхөн бүс төдийгүй цог зал сүлд хэмэр нэр хүнд эрхэмсэг нандин ирээдүгээ зүүж байна. Цог хэмэртэй Монгол хүн та Монгол хүний нэр төрийг өндөр дөргөж Монгол хүний үн цэнийг эрхэмлэн дээдэлж яваарай. Та гэр бүл улс орондоо үнэтэй хүн. Монгол хүн Монголын баялаг. Жолоочийн хариуцлагын даатгал гэдэг маань зам тээврийн ослын улмаас иргэдийн амнаас эрүүл мэнд эд өргөнд нь учирсан хохирлыг буруутай этгээд тэр нөхөн төлөвлөх зорилготой ер нь ийм л даатгалын бүтээгдэхүүн байна. 2011 онд энэ хууль маань хуучлагдж гарсан. Даатгалын компаниудын борлуулж байгаа нийт бүтээгдэхүүн дотор ер нь ганц хуультай бүтээгдэхүүн албан журмын даатгалын бүтээгдэхүүн. Энэ хууль гарснаар бол хохирогч тал бол одоо хохирлоо барагдуулахгүй байх тийм үндэс байхгүй болж ин л гэсэн үг л дээ. Заавал барагдуулж таарч байгаа. Тэгээд ерөнхийдөө бол яг зүгээр даатгалын маань зарчим болохоор за нэгдүгээрт мэдээж хэрэг даатгалын компани даатгуулсан даатгуулагчийн учруулсан хохирлыг даатгалын компани нөхөн төлнө. За бас нэг зохицуулт хийж өгсөн нь болохоор энэ юу вэ гэхээр даатгалт хамрагдаагүй жолооч нар байна тийм үү. Нэг бол даатгалын гэрээнд дууссан жолооч байдаг. Нэг бол одоо зам дээр машина тавьсан байтал хэн мэддэхгүй итгэхэд одоо өмчөнд нь хохирол учруулсан ч байдаг юм уу. Энэ бүх хохирлуудыг бас нөхөн төлөх. Хөр энэ хуульд хуульчлаад өгсөн байдаг. За энэ мөнгө нь ер нь хаанаас гардаг гэхээр ер нь албан журмын даатгагчдын холбоон дээр даатгагчдын компаниас тодорхой хувь хэмжээгээр тэнд нэг сан бүрдүүлж байдаг. Тэр сангаас нь албан журмын даатгагчдын холбооноос одоо тэр хохирлуудыг гаргаж өгнө. Даатгалгүй явж байгаад одоо зам тээврийн осол гаргаад бусдад эд хөрөнгө амь насанд одоо хохирол учруулсан тохиолдолд албан журмын даатгагчдын холбоон дээр бүрдүүлсэн тэр сангаас хохирлын одоо олгон тухайн хохирогчд бол эргээгээд буруутай этгээдээс нь тухайн гарсан хохирлыг нөхөн төлөвлөж сангийн одоо бүрэн бүтэн байдлыг хангаж ажилладаг. Ийм л зарчим үйлчилж байгаа. Ер нь нэг удаагийн нөхөн төлбөрийн дээд хэмжээгээд А, Б ангиллын жолооч нарт бол 5 сая төгрөг хүртэл бас механизмын ангиллын жолооч нарт бол 5 сая төгрөг хүртэл CD ангиллын жолоочд бол 10 сая төгрөг хүртэлх нөхөн төлбөрийг нэг удаадаа олгоно гэж заасан байж байгаа. Үнэлгээнээс давсан хэсгийг бол даатгуулагч маань өөрөө хариуцна. Тэр 5 сая 10 сая төгрөг хүртэлх үнэлгээнд хохирлыг бол даатгалын компани хариуцаад ингээд ажиллаж байгаа. Албан журмын даатгал маань өөрөө хуульчлагдсараа энд бас нэг нөгөө торгуулийн санкц буюу торгуулийн одоо энэ арга хэмжээнүүд нь нэлээд өндөр болоод гэсэн. Хэрв тухайн жолооч тухайн жилдээ даатгалд хамрагдаагүй явж байгаад одоо илэрхэх юм бол тухайн жолоочийг тухайн одоо хөдөлмөрийн хөлсний доод хэмжээгээр торгож тээврийн хэрэгслийн журмын хашаанд одоо байршуулах тэр зардал мөнгөөр нөгөө өмнөөс маань тэгж даатгуулсан тохиолдолд тээврийн хэрэгслийн буцаан олгох ийм зохицуултууд бол явж байгаа. Даатгалын хураамж нь болохоор ангиллаас хамаарат янз. Нийт одоо даатгалын хураамжийг тооцоход хэрэгэлдэг ихтгэл цүүрийг эрээр одоо үржигдэж одоо даатгалын хураамж нь нэмэгдэх үү, хорогдох уу гэдэг маань юм шалтгаал. Манай Тэнгэр даатгалын хувьд жолоочийн хариуцлагын даатгалыг Улаанбаатар хотод 2 төв офис, 2 салбар, орон нутагт бол 19 аймагт байгаа салбараараа дамжуулан жолоочийн хариуцлагын даатгалыг бол иргэддээ төргөн шуурхай үйлчилж байгаа. Жолооч таны алтан шар зам үлзийтэй байгээ.